та өөрөө юм уншихгүй таныг түр уншсан шүү. Улсын хурлын дараа ирэх мөгшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 4-р сарын 5-ны өдөр Улсын хурл дөрвөн дүүлсэн төр үеийн хөгжлийн түншлэлийн тухай хуулийн төсөл болон хамт өргөмөд дүүлсэн бусад хуульсийн хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын 2022 оны 14-р сарын 17-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлэлийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороон шилжүүлсэн. Тус байнгын хороо 2022 оны 11-р сарын 22-ны өдрийн хуралдаанаар хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг хэлэлцээд чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж олонхын дэмжлэг авсан саналуудыг хуулинд нэмж тосхон төслийн агуулга зарчмыг алдагдагдуулахгүйгээр үг хэллэг дэстарал хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийлээ. Чуулганы нэгдсэн хуралдаанаар төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас зарим зүйл заалтыг гүйцэн боловсруулах чиглэл өгсөний дагуу ажлын гэсээр төслийн 18-2-ын 7-р хэсгийн дах заалтыг төслийн үйл ажиллагааны шаардлагатай зөвшөөрлийн тухай хуулийн дагуу олгох тусгай болон энгийн зөвшөөрлийг тодорхойлсон байх гэж өөрчлөх. Төслийн 27-гийн 1-р хэсэгт сонгон шалгаруултанд оролцогчд нь өрсөлдөөний тухай хуулийн 4.16-д заасны дагуу харилцан хамаарлалгүй байна гэж байна гэсэн шин заалт нэмэх төслийн бусад зүйл хэсэг заалтыг өөрчлөлт найруулах зарчим зөрүүтэй саналууд бэлтгэснийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-ын дугаар зүйлийн 42-ын 2-1 заасныг баримтлан санал хурааж явуулахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн. Төслийн 29-р зүйлийн 29-1, 29-2 дахь хэсэг хамт төр төргөмөдүүлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хувь санаачлагчдын буцаах саналыг чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хураа шийдвэрлсэн боловч байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй нь эдгээр саналаар дахин санал хураалгах шаардлагатай гэж үзсэн тул Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-3 заасныг баримтлан төслийн 29-1 дэх заалтын зөэлгчийн гиснийг санхүүжүүлэгчийн гэж 29-2 дэх хэсгийн Монгол Улсын хууль болон түншлэлийн гэрээн заасан эрх үүргийн дагуу оролцсон гэсэн холбогдох хууль түншлэлийн үндсэн дагалдах гэрээн заасан эрх үүргийг хэрэгжүүлнэ гэж өөрчлөх төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчдын буцаах саналыг дэмжихгүй гэсэн саналуудаар санал хураалж явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2 нь дэмжлээ. Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хууль та хамт өргөн мэдүүлэгдэж батлагдсан засгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуульд нийцүүлж Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн ишлэлийн дугаарыг өөрчлөлт төсөл тусглаа. Нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөлд нэмж тусгасан эцсийн хувилбарын төсөл болон байнгын хорооны хуралдаанаар дэмжигдсэн зарчмын зөрүүтэй саналын тавилыг тав хүнд хөрвүүлсэн болно. Улсын их хурлын эрх мөшөөдөө төр үеийн хөгжлийн төслийн тухай, авцмын тухай хуульд нэмэлт оруулах тухай, ажил жуулчлалын тухай хуульд нэмэлт оруулах тухай, байгаль орчны хамгаалалт хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, барилгын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, бодлогын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, захиргааны ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, концессийн тухай хуулийг хүчингүй улсынд нь тооцох тухай, Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын хилийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, Монгол Улсын хөгжлийн банкны тухай хуульд нэмэлт оруулах тухай, нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, соёлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай, төр үеийн хөгжлийн түншлэлийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай, улсын тэмдэгтийн урамжийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хог хаягдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хот суурин газрыг дахин хөгжүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хот суурины ус хангамж, ариутгах татваргийн ашиглалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, шилжилт үйлсийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шилэн даасны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрших хүчний тухай хуульд нэмэлт оруулах, эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай,
хуулийн төслүүд төр үеийн хүчин төлөвчлийн тухай хууль батлагдсантай холбогдуулах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг эцсийн хэлцүүлэгт бэлгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулт хэлцсэн шийдвэрлэж хуулийн төслүүд болон тогтоолын төслийг баталчихыг та бүхэн хүсэе. Анхаарал тавьсан та баярлалаа.